Монгол бүхийн малгай. Бүхийн малгай гэдэг нь улс, аймаг, сумын цолтой бүхчүүдийн өмсдөг тусгай загвартай малгай юм. Жанжин малгайг бүхийн малгай хэмээн нэрийдэх болсон нь тухайн үед үндэсний хувцсан өмсөх нь ховор, барилдахтаа гутал, дээл, малгайн хамт өмсөж байснаас үүдсэн. 1990 оноос жанжин малгайг хүн болгон өмсөх болсноор бүхийн гэж ялгагдах тусгай малгайг гаргах шаардлага бий болсон тул 1994 оноос аваргуудын хүндэтгэлийн малгайг анх бий болгожээ. Улмаар авраг, арслан, гард, заан, харцаг, начин, аймаг сумын цолтны малгайн загвар стандарт гарснаар ялгагдах онцлогтой болжээ. Улсын цолтой бүхийн малгайн цохон талдаан цол тус бүрийн цолны дүрсийг агуулсан 5.5 см голж бүхий дугуй тэмдэгтэй байна. Харин даян аваргынхаа цохва ард талдаан, дархан аваргын малгай 4 талдаан тэмдэгтэй байдаг байна. Аварга болон арслан цолны тэмдгийг алддаж хийдэг бол гард, заан, харцаг, начны цолын тэмдгийг салин цагаан мөнгөөр хийдэг. Бүхийн малгайн оройн 7 см өндөртэй 5 дөл, түүний дээр сагиргууд, сагиргны дээр эв нэгдлийн бэлэгдэл болсон сампинг салин цагаан мөнгөөр хийж аваргын малгайд алтаар шармалддаг юм. Сампингийн өндөр нь 5 см байна. Аймаг зэргийн цолтой бүхчүүдийг хүндэтгэлийн малгайтай болгох шийдвэрийг Монголын үндэсний бүхэн холбооноос 2005 оны 5 дугаар сард гаргажээ. Аймаг зэргийн цолтны малгайн хэлбэр загварын хувьд улсын цолтой бүхийн ажил жанжин малгай байна. Малгайн магнайн тэмдэг нь улсын цолтны малгайн дугуй тэмдгийн дотор багтах дөрвийг харьцах 4 см хэмжээтэй дөрвөлжин хэлбэртэйгээр салин цагаан мөнгөөр хийжээ. Аймаг зэргийн цолтны малгайн тэдэм сампинг мөнгөлөхгүй, тэмдгийг алддахгүй. Сумын цолтой бүхчүүдийн малгайн тэмдэг залаатай болгох асуудлыг 2012 онд Монголын үндэсний бүхийн холбооны тэргүүлэгчдийн хурлаар шийджээ. Сумын цолтны тэмдэг 4 см талтай, ажил талд гурвалжин хэлбэртэй, салин цагаан мөнгөн хийжтэй байх бөгөөд малгайн оройд мөнгөн дэтэм хийхгүй. Мөн улаан өнгийн хос залаатай байна.